За, тэр өнөөдөр Том DJ ажил set-ээ амжилттай хийж дууслаа. Бараг бүтэн өдөр энэ Geely-ийн Tugellaгийн машиныг унаж гадуур явсан. Тэгээ baby ер нь бол жолоодсон шүү дээ. Чамд анхны сэтгэгдэл ямар вэ? Тийм, анхны сэтгэгдэл болохоор амар safety first, аюулгүй байдлыг нэн тэргүүн тавьсан юм шиг санагдлаа. Тийм, одоо жишээ нь суудлын бүсээ бүслэхгүй тохиолдолд хөдлөхгүй ч Тийм, юм уу, машин тий. хөдлөхгүй юм байна. Тэгээд хурдыг одоо тодорхой хурднаас ингээд заасан хурднаас хэтрэнгүүт ингээд тэмцээ тэмдэг гараад Тийм, одоо хурд хөдлөх хязгаарлалт хийж болд юм байна. Одоо тэд дээр 80-тай явлаа гэхэд 80-аас дээш гаргадаг ч юм уу, Тийм, тий. гэх мэтчлэн тийм safe юмнууд. Тийм, тэгээд дээрээс нь болохоор ингээд машин зогсоод замын хажуу зогсонгууд хажуулаас машин ирж байхад энэ жолооч талын хаалгыг одоо машин ирж шүү ингээд сануулга шууд хянах дээр нь гарч ирж ирсэн. Өөр машинтай ойртохоор бас бити ойртоо даа гэдсэн, тий. Тийм, тэр нь бас хүмүүсээ 360 мэдрэгчтэй юм байна. Аа. Тэг гэх мэтчлэн аюулгүй байдлын талаас аюу таалагдсан. Тэг дээрэс нь болохоор надад болохоор юун таалагдсан гэхээр салон аюу царайлаг. Тийм, гоё том юм, гоё дийлэгцтэй. Тэгээд speaker нь болохоор Bose. Тэг бид нар ер нь бол Bose-ний хэрэглэгч болохоор дууралт бол маш гоё байсан. Тэг хөгжмөө сонсоо явсан ч аюу гоё лаа. Тэгээд шорон замаар сая явсан ч бас аюу гоё, зөөлхөн, тулж болохгүй. Тийм, ер нь бол ерөөсөө тулсангүй. Бид хоёр өнөөдөр шулуун замаар ч явлаа, шорон замаар ч явж үзлээ, тий. Тийм. Маш гоё, зөөлхөн санагдсан. Ингээд алсан чинь бараг чимээ мэмээ мэддэхгүй, тийм, маш зөөлхөн байсан. Тэгээ ер нь бол маш зөөлхөн, тийм, явдал зөөлхөнтэй гэж ярьдэн шүү дээ. Тиймэрхүү байна. Ер нь бол айгу таалагдлаа. Тийм. За, тэгээд удахгүй бид хоёрын хийсэн DJ set, Ууна, DJ Уунагийн set орох болно. Тэгээд хүлээн авч үзээрэй. Тэгээд бид нар бүтэн өдрийг бол энэ ажлаа хийгээд дуусгачлаа. Тэгээд удахгүй уулзъя. Баяртай.